Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүйг өнөөдрийн цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Манай улсад шатхууны хараат байдал сөргөөр нөлөөлөж эхэлжээ. Албаныхан энэ 7 хоногоос AE-92 шатхууны нийлүүлэлт хэвийн горимд шилжнэ гэж мэдээлж байсан боловч өнөөдөр байдал дээрдээгүй иргэд 92 автобензин хүссэн шатхуун төгөөгүүрийн газраас худалдаж авч чадахгүй байгаа юм а. Энэ байдал ирэх 10 дугаар сар хүртэл дээрдэхгүйг ашигт малтмал газрын тосны газраас мэдээлж байна. Гадуур шатхан дууссан биз дээ. Одоо жишээ нь энд ингээд 92 байхгүй 95 байна гэдэг чинь шүү дээ. Гэтэл 90 ойрт хүмүүс ингээд өглөө эртэл авахгүй бол өдөөс хойш хондоо ингээд дуусчаад байна гэл. Тэгээд чи тэгээд цаанаасаа нөгөө шатхууны үн нэмэгдээд тэрнтэй холбоотой л колонкууд нь одоо яаж байгаа юм тийсээ ойлгохгүй л байна. 92 шатхан олдож байна уу? Олдохгүй шүү дээ ерөөсөө. Хаа хаагаар яв. Өө зөндөө офицероос ахуулаад зөндөө газар оруулаа ерөөсөө өгөхгүй шүү дээ. Тий. 95-ийн үн нэмэгдчихв. Үнэхээр нэмэгдсэн байна, амар нэмэгдсэн байна шүү дээ. 92 хүртэл одоо нэмэгдэх гээд байгаа болоод өгөхгүй байгаа юм билгүй дээ бодвол. Энэ үсэд байгаа нөхцөл байдалд албаныхан тайлбар өгсөн. Манай улсад шатхуун нийлүүлдэг гол байгууллага болох Орос албаны улсын Роснефт засвар хийж байгаа учраас нийлүүлэлт тоглолцсон. Ийм эмзэг үед бүгд найрамдах хятад ард улсын шатхуун импортлогчдод мөн л асуудал үүссэн гэлээ. За нийлүүлэлт яа тасарч байна гэж те байна. Энэ нь манай Монгол улс чинь нэг бүтэц 90 орчим ховыг Орос улсаас хатгаж авдаг. Харин Орос улсын Ангаск үйлдвэр гээд Роснефт үйлдвэрээс баг нэг бүтэц 80% авдаг байхгүй юу? 92-ийнхээ. Ангаск үйлдвэр одоор урсгал засвар гээд засвар төрчин ба 9 сард. Энэ урсгал засвар нь өөр ингээд үржилж байгаа учраас энд бол үнэлэлт хийж чадахгүй нэг. Хавьд том сая олон дотоод сонгууль боллоо тэг. Дотоод сонгуультай холбоотойгоор зарим одоо ашигтан муучууд бас бензиний жоохон үнийн өсөлт хомсдол бол үүсээ. Юуны экспорт нь гарч байгаа бензин дээр тодорхой зүйлтэй багсаа шиг. Энгийн үед бол бид нэг шалтгаан хамгийн багтаа 30 орчим мянган тонныг Роснефт шавдаг байхгүй. Эсвэл гэтэл сайн ингээд нийтлэлтэй багсаад Орос улсын нийтлэлтэй багснаар 13.4 орчим тонныг л авч байгаа. Бид дахин багсаа. Тэгэхээр нийлүүлж байгаа амж байгаа хэмжээ нь дахин багасч байна гэсэн үг лээ. А тийм зөрүүлэлт бол бид ч бас хэд тас авчдаг гэсэн. Тэ мэ? Бүгд амжилттай тарцуулсаас хөтөлбөр авч байгаа. Нэмэлт захиалга хийгээд тухайн хэдтэй босгол хөвөлдөр ингээд үйлдвэрлэх процесс явуулчаад манайх нийлүүлэлт хэдтэй төмөрсөн морь дотоод бас асуудал хэвтэй байна. Хонсон дуурайд дамрал татдаг шиг. Тэрээр ирэх 10 дугаар сарын 1-ээс хэвийн горимд шилжнэ гэж хэлж байна. Харин 7 хоногийн өмнө AE-92 шатхуун 20 хоногийн нөөцтэй байсан бол одоо 18 болж дуурчээ. Маргааш улсын хэмжээнд шатхууны хэд хоногийн нөөцтэй байгаа талаарх бодит мэдээллийг гаргахаар ажиллаж байгаа гэрлээ. Нөөцөнд юу нэг шиг багшаа явуулсан байхгүй. Урчин бид нар хэв үедээ болохоор 25, 92-ийн тийм ээ 25 за 30 хоногийн нөөц мөртөө гэж болно. Зарлаа явчихад. Тэгээ сая өнгөрсөн 7 хоногт бол 18, 19 хоногийн нөөцтэй гэж тавьчихсан тийм ээ. А тэрний өмнө хоног бид чинь 20 дооны нөөц байна гэдэг нь нөөц чинь багшаа байхгүй. Тэгэхээр нэг ихтэй хэлэхэд нөгөө гаднаас импортоор авто 100% хараат байгаа асуудал өөр хамгийн таашаа биш та. Орос хятад хоёр дахь нэг гол гол асуудал зүсэд. Тэгээ бид дотооддоо бас одоо бүх нөхцөл болцоо шавхал үзэж байна. Харин AE-95 шатхууны үн литр тутамдаа 150-аас 300 төгрөгөөр нэмэгдсэн. Үнийн энэ өсөлтийг ашигт малтмал газрын төсний газар хариуцдаггүй гэлээ. Өөрөөр хэлбэл тэд зөвхөн AE-92 шатхууны үнэд зохицуулалт хийдгээ. Одоогоор 92 шатхуун дахин нэмэгдээгүй, цаашид ч нэмэгдэхгүй гэлээ. Харин AE-95 шатхууны хувьд хэрэглээ өндөр хүмүүс хэрэглэдэг учраас үн нэмэх хэсгийг шатхуун импортлогчид зохицуулна гэх тайлбарыг ашигт малтмал газрын төсний газрын орлогч дарга өгсөн юм а. За харин зарим их сурвалжийн хэлснээр шатхуун импортлогчид үн нэмбэл тусгай зөвшөөрөлтөө ярина гэсэн учраас хилийн цаана шатхуун нөөцлчгүүд хэл нэвтрүүлэхгүй зохиомол хомсдол үүсгэж байгааг ярьж байна. Монгол Улсын Ерөнхийлөгч Хөрөлсөхөө нэгдсэн үндэсний байгууллагын 76 дугаар